Миний ах тэнцээнд орох гэж байгаа юм чи. Сайд хэрэгтэй идчих. Баярлалаа. Зүрээ. Нөө, дөлгөнө. Мэ, чи ч гэсэн сайн идээрэй. Өөрөө ид. Хөөе, идэх хүн байхгүй бол нэш өгчөж. Гүү. Чамд бол бүрч өгөхгүй. Хөөе, одоо чи багтаа хөнгө атлетикийн секцэнд явдаг гэсэн тий? Би л ав дасгалжуулахгүй шүү. Дандаа л үгүй үгүй гэл нэг машины урд идэг тоглоом нь ах шиг. Үгүй үгүй гэж чинь. Ямар юм гинэ? Машины урд. Ой нэр тийм юм одоо хэдий нэг харуул та. Ахаага зүггүй үгүй гэж. Ингэж хэлдэг. Марцио. Үргэлжлэлийг видео сангаас